Гэхдээ дандаа ингэ баригдмал байж болохгүй. Одоо ингэ тав дахь бүтээлийн дараа бас тодорхой хэмжээний коммент шүмжүүд ирдэг. Дандаа л гуруулаа кинонда тоглоод ахын, дандаа л гуруулаа ингэж ахын гэл те. Яг одоо дараагийн нөхцөл байдал бол одоо бид гурвын хувьд бол тус тустай бие даа журам бүтээл хийх. Чин арай нэг өөр өнцгөөс өөрийгөө харуулахыг зорьё штэ. Дандаа. Тийм учраас энэ хувирал, энэ өөрчлөлтүүд үзэгчдэд мань ямар нэгэн байдлаас онцгой сонирн байдлаар сонирхолтой өөр мөц тийм зөв шийдэлтэй очиж явах хэрэгтэй. Тийм болохоор өөрөө альваа амьдрал юм болгон хувьсаж өөрчлөгддгийг хувьсал бардагшин бүр өөрийнхөө үйл процессыг харуулах хэрэгтэй болоо гэж боддог байхгүй юу. Тийм болохоор ерөн бол тийм нэг хэв шинжэд баригдсан хайрцаг дотор байхыг хүсэхгүй л гэсэн. Тийм учраас би хувьсал production ирээдүг айгуу тийм сайхнаар боддог хувьсал нэр дээр урлагийн сургуульд